Нэмэгдсэн өртгийн албан татварын урамшуулал системийн ээлжид суулгааны тохирлоор 100 сая төгрөгийн адстан 2 тодорчээ. Мөн 4 сая төгрөгийн адстан 500 мянган төгрөгийн 69, 100 мянган төгрөгийн 561, 20 мянган төгрөгийн 5597 адстан нийтдээ 6234 адстан тодорсон байна. Боловсрол соёл шинжлэх ухааны яамнаас Улсын онцгой комисс хуралдаж цагаагаарын нөхцөл байдлаас шалтгаалan онц байдал тогтоох төвшөнд хүрч онц байдал зарлах шийдвэр гаргасан тохиолдолд яам сургуулийн сурагчдыг амраах шийдвэр гаргана. Одоогоор энэ тухайд ямар нэгэн шийд гараагүй. Ерөнхий боловсролын сургуулийн хичээл хэвийн үргэлжилж байгаа гэж мэдээллээ. Санжа сүрэнгийн зориг агсны хөнөөсөх хэрэгтэй холбоотойгоор прокуророос яллах дүгнэлт үйлдэж Сүхбаатар дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхэд шилжүүлсэн билээ. Тэгвэл уг хэрэгт оролцох шүүгчдийг тэмүүлжээ. Сүхбаатар дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүх ерөнхий шүүгч Алдарт зориг агсны хэргийг хуваарилсан байна. Улсын хурлын даргын дэрэгдэх зөвлөл өнгөрч байгаа 7 хоногийн баасан гарагт хуралдаж, шин 7 хоногт байнгын хороо чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцэх асуудлын жагсаалтыг баталжээ. Энэхүү жагсаалтаар улсын хурл баасан гарагт оюуд толгой төслийн хэрэгжилт үр дүнгийн талаар мэдээлэл сонсох юм байна. 11-р сарын ихэр ам долларын хаш 2720 төгрөгтэй тэнцээд 250-аас 300 төгрөгөөр огцон буураад байгаамаа. Өчигдрийн байдлаар 8 шарга зах дээр 1 ам долларыг 2445 төгрөгөөр авч 2448 төгрөгөөр зарж байна. Харин арилжааны банкуд 2442-аас 2460 төгрөгөөр зарж байна. Уулын баяжуулах Эрдэнэ үйлдвэрийн ерөнхий захирлыг энэ 7 хоногт багтаан томилох талаар яригдж эхэлжээ. Их сурвалжийн мэдээллээр 4 хүний материалыг эцсийн шатанд судалж үзээд уул уурхайн дэд сайд Бадам Сүрэнг Эрдэнэ үйлдвэрийн ерөнхий захирлаар томилох боломжтой кандидат гэж үзжээ. Ерөнхий сайд асан Алтан хуйгийн багдуу Наран Туяг 461-р ангид үргэлжлүүлэн хорих шийдвэрийг Баянзүрх Сүхбаатар Чингэлтэй дүүргийн шүүхээс хүчигдэр гаргалаа. Түүний өнгөөлөгч Наран Туяг хууль бусаар цагдан хорсон гэж үзэн Баянзүрх Сүхбаатар Чингэлтэй дүүргийн шүүхэд нэхэмжлэл гаргасныг шүүх хилэлцсэн байна. Шүүх бүрэлдэхүүн иргэний нэхэмжлэлийг хилэлцээд Наран Туяг 14 хоног хорих шийдвэрийг хэвээр үлдээжээ. Нийслэлийн Баянгол дүүргийн 95-р цэцэрлэгийн багшууд өчигдрөөс албандаа орж эхэлжээ. Тус цэцэрлэгийн хувьд 3-р давхрын өргөтгөлийн ажил он дамжин үргэлжилснээс болж өчигдрийг хүртэл эсэлт авалтгүйгээр сул зогссон юм. Энэ хугацаанд хүүхдүүд цэцэрлэгээ хүлээсээр өдийг хүрчээ. Хэдий хүүхдүүдээ хүлээж авсан ч өчигдрийн байдлаар дээд давхрын өргөтгөлийн ажил дуусаагүй байна. 2017 онд нийслэлийн төсөвт 656 тэрбум төгрөгийн орлого төвлөрүүлэхээр төсөвлөсөн нь 2016 оны батлагдсан төсвөөс 73 тэрбум төгрөгөөр буюу 12.5 хувиар 2015 оны гүйцэтгэлээс 104.5 тэрбум төгрөг буюу 18.9 хувиар тус нэмэгдүүлсэнтэй тэнцэх юм байна.